2016 оны хаврын ээлж чуулга үргэлжилж байна тийм ээ. Тэгэхээр ойрын өдрүүдэд улсын хурлын сонгуул болон орон нутгийн сонгуультай холбоотой хууль тогтоолууд хэлэлцэгдэж байна. Тэгэхээр энэ талаар нэгдсэн мэдээлэл та манай үзэгчдэд. Сонгуулийн тухай хуулийн мэдээлэл бол ер нь бол хангалттай өгдөг байгаа тийм ээ. Зөвхөн энэ сонгуулийн хуулинд бүдгэрчээд байгаа чухал хуулиудын талаар л мэдээлэл өгье л дээ. Өөрөөр хэлбэл одоо энэ улсын хурл анх 12 онд байгуулагдсан. Монгол улсад жишээлбэл татварын шинжилгээний 2 дахь одоо үеийг эхлүүлнэ гэсэн тэр эхэлчээд явж байна. Тэр нь дуусаагүй байдаг. Одоо 3 хууль байж байна. Татварын ерөнхий хууль, татварын аж ахуйн нэгжийн орлогын албан татвар орцсон байгаа хэлцэгтэй явж байгаа. Энийг одоо шинэ энэ хугацаанд хурдлах хэрэгтэй. Энэ талаас нь бол одоо ажлын хэсгүүд ажиллаад явж байна. Дээр нь тав их мэдж байгаа маш их чухал хууль энэ эрүүгийн хэргийг шалган шийдвэрлэх болон бусад түүнтэй холбогдсон хууль. Өөрөөр хэлбэл Монгол улс чинь энэ улсын хурлын тавьсан 4 жил тавьсныг зорилно. Хуулийн салбарын реформ боёо шинтгэл хийгээд одоо энэ шинтглийн процесс чинь өөрөө ерөнхийдөө дуусах шатанд явж байна шүү дээ. Өмнө нь бид эрүүгийн хууль баталсан. Тэгээ хүний эрхийн улам заалтуудыг бол одоо сайжруулж өгсөн. Одоо ялангуяа энэ эрүүгийн хэргийг хянан шийдвэрлэх хуулийн дээр нь хүний эрхтэй холбоотой заалтуудыг тийм ээ. Тэгээ бусад улсуудад байдаг соёлтой иргэншсэн ийм шугуул шүүхийн тогтолцоо бий болгох одоо энэ хуулиуд бол бас нэг хурл дээр ирсэн ийм байж байгаа шээ тийм. Гэх мэтэр эдийн засаг нийгмийн бас олон чухал хуулиуд одоо ингээд шилшил дараа ойжрч байна. Итгэн оног үйлдэлээ нэг сар л үйлдэлээ энэ хугацаанд бол нэлээд олон хууль батлагдчихна гэж бодож байна. А юуны хувьд сонгуулийн хуулийн хувьд бол яг мэдээж хэрэг одоо бол юу гэжээр шүмжиж болно гэхдээ тэр бол утга муутай. Зүгээр одоо өмнөх одоо Монгол улсын энэ улс төрийн тогтолцоо яаж явагдаж ирсэн сонгуулийн тогтолцоо гэхдээ ерөнхийдөө ингээл одоо жижиг пропорционал энэ л үнгээд бүгд үндсэн хуулийн цэцгийн төгөлтийг хүлээгээд авчихлаа шүү дээ. Үзэгчдээ улсын хурлын гишүүнтэй ярилцах цаагаа танд хүрж байна. Монгол улсын хурлын тамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэ өргөдөг. Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор улсын хурлын гишүүн Дэмбэрл оролцож байна. Монгол улсын их хурлын гишүүн Самбуугийн Дэмбэрл 1964-өөс 1974 онд нийслэлийн 10 жилийн 33 дугаар дунд сургууль. 1978-аас 1981 онд Монгол улсын их сургуулийн эдийн засгийн факультетийг төгссөн. 1981-аас 1984 онд комплекс импорт нэгдэл нягтлан бодогч 1984-аас 1990 онд эдийн засгийн хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан 1990-аас 1997 онд зах зээл судлалын хүрээлэнд эрдэм шинжилгээний ахлах ажилтан 1997 онд зах зээл судлалын хүрээлэнгийн захирал 1997-аас 2012 онд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын даргаар ажиллаж байгаад 2012 оны Монгол улсын их хурлын 6 дахь удаагийн сонгуулаар Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Тэгэхээр татварын багц хуулиудыг хилэлцэж байгаа гэж та хэллээ тийм ээ. А одоо улсын хурл дээр одоо хилэлцэгдэж байгаа хуулиудын хүрээнд одоо яг татварын тогтолцоо, суурь базыг өрөвтөхтэйгээр ямар одоо гол зөвлөлтүүд орж ирэхээр хилэлцэгдэж байна. Хамгийн түрүүнд татварын ерөнхий хууль, өөрөөр хэлбэл татварын суурь бааз энтэр гэдэг асуудал маань татварын ерөнхий хуулиар суурь нь тавигдаад дээр нь хүн амын орлогын татвар, аж ахуйн нэгжийн орлогын албан татвараар ингээд баяжигтаал хоорондоо харилцсан холбоотой ийм хуулиуд. Тэгэхээр ялангуяа манай бизнес эрхлэгч их хүлээж байгаа. Монгол улсын нийт татварын багалж 80% нь бол ерөөсөө 100 тэрбумоос дээш борлуулалтын орлоготой нэг 50-д аж ахуй нэгж төлж байна. А гэтэл нөгөө хэсэг нь бол дандаа ажлын байр бий болгодог. Тэгэхээр энэ хүмүүс рүү хандсан өөрөөр энэ хүмүүс татварын шудраг зөв орчин шудраг зүв орчин гэдэг нь татварын маргаан гарахад тийм ээ татвар төлөгчийн тал татварын байгууллагын тал гэдэг хөндлөнгийн татварын шинжээчийн тал гэсэн ийм тэнцүү төлөөлөлтөд татварын маргаан шийдвэрлэх механизм ирэхэд олон жил ярьсан. А энийг бол одоо ингээд шинэ үйл оруулсан байгаа. Дээр нь тэр татвартай одоо холбогдлолтой гаргадаг юм бол одоо хааж эсвэл дансыг хаадаг ч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг торгуул алданг хөөдөлөх энэ процессыг бол нэлээд тийм эмхэлж өгсөн. Дээр нь саяхан батлагдсан эрүүгийн хуулиар бол урд нь бол татврын татвар төлөгчдний 30-аад сая төгрөгийн одоо алдаа гаргацсан бол шууд эрүү үүсдэг тийм байсан. Одоо бол тэрнийг бол 10 дахин нэмсэн. Өөрөөр хэлбэл бүр наан нь бүх одоо татврынхаа бүх
одоо эрүүгийн бус тийм ээ эрүүгийн хуулиар заавал тэр эрүү үйлсгүйгээр бүх шийдвэрлэл механизмуудын татварын ерөнхий хуулиндаа суудсан байх жишээтэй. Гэх мэтээр ингээд татварын суурь заа тэгээд орлогын албан татвар дээр энэ одоо татварын суурь баазыг нэмэгдүүлэх энэ жижиг бизнес эрхлэгч түүний дотор албан сайт албан бус секторд гэж ирдэг. Албан бус секторд гэхэд бол одоо яг зүгээр бүртгэлтэй банкны бүртгэлтэй 49,000 иргэд банкнаас зээл авч шүү дээ бизнесийн зээл. Энэ мэтээр ингээд татварын Монгол улсын төр татвар төлөгчдийн суурийг өргөтгөх, татварын зөв боломжийн орчин үүсгэх, энэний хайж байгаа нь бас зээлийн орчин гэж тусдаа тийм ээ. Иймэрхүү талын юмнууд л одоо тэр хуулиудаар орж ирэх ёстой. Одоо энэ татвартай холбогдлоо энэ гурван хуулийг бол гаргачихвал энэ их улсын хурал 4 жилийнхээ ажлыг нэг том эдийн засгт хийж байгаа нэг том үрдэн бол. Тэгэхээр яг зарим нэг одоо аж ахуй нэгж байгуулгаас татварын багц хуулийн одоо өөрчлөлт төслүүдийн одоо хилцүүлгийн явцтай холбоотойгоор тусгах санал байна гэдэг улсын хурлын нэр бүхий гишүүдэд хандажсэн тийм ээ. Тэгэхээр яг эдгээр төслүүд одоо батлагдах явцад эрх ашиг нь хөндөгдөж байгаа талуудын оролцоо хэрвээсэн бэ? Тэдний санал хүсэлтийг хэрэг тусгаж ажилласан гэж тав. Ерөнхийдөө татварын ерөнхий хуулийн дээр бол одоо би ажиллаж байх та тэмэ энэ одоо удалтай аж үйлдвэрийн дахин ажил болгож хийцдэг нэгэн холбоод өөрөө би өмнө энэ талын ажлын одоо бас нэг туршлагатай учраас энэ ангалтай авсан. Тэг хамгийн гол нь хууль тогтоогч хүмүүд бол өөрөө их сайн суудаг байхгүй. Хүмүүсийн саналыг авахас гадна энэ ерөнхийдөө татрын хууль маань эвдэрчүүгүй юу гэдэг талаас нь бодож. Тэгм учраас тусгагдсан. Гэхдээ шил бид түрүү ярьдаа шүү дээ одоо шил манай аж ахуйн нэгжүүдийг ингээ ерөнхийд нарахт бол том аж ахуйн нэгжүүдийг биднээс бас ингээ хайчдаг. Хамаг татрын төлөвлөлөөд а гэтэл том аж ахуйн нэгжүүд бас одоо шил гаднаас тоног төхөөрөмж оруулж ирчихээд өмнө нөөтөс төлөө одоо тийм ээ чөлөөлөгдөөс энийн одоо боловлцсон байх шиг. Тэр одоо шил нэмж орох байх мэдээж хэрэг нөө ядваршуулсан баланс тэгээ тайлан тэнцэл гаргадаг. Энэ асуудал бол одоо бас орж ирсэн. Гэх мэтээ талуудын бүх эрх ашиг яасан хажуугаар нь бас төрийн эрх ашиг гэж нэг манад тэр мэрийн одоо эвдчихгүй шиг юм л юм. Гэтэл ямар ч ихсэн өмнөхөөсөө дэвшил гарна. Энэ бол одоо бааггүй. А зүгээр одоо хамгийн гол нь урд нь батлах л ёстой. Иргэний хүндлэе, хуулиан дэдлэе. Би Монгол улсын иргэн учраас хуулиан дэдэлдэг. Би багш хүн учраас дүрм журмыг баримтладаг. Хүн бүр багшаа хүндгэж хуулиан дэдэлцгээе. Хуулиан дэдэлцгээе. Сүүлийн урт хугацааны тогтвортой хөгжлийн үзэл баримтлалыг баталсан 2030 он хүртэл. Тэгэхээр энэ маань одоо ирэх жилүүдэд эдийн засгийн болон бизнесийн тэр тусмаа одоо иргэдийн амжиргаанд ямар байдлаар нөлөөлөх бол та бол ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажилласан шүү дээ. Хоторттой хөгжлөлийг нэгдүгээр тийм тийм ээ. 2000 Монгол улс урд өмнө одоо яг хөө мянганы хөгжлийн зорилтуудээр суурилсан гэдэг ийм нэг бичиг баримт байлаа. Тэрнийг бол одоо нэг хэрэглээнд оруулахгүй зүгээр нэг янз янзын бичигтэй тэрнээс ишлэл авч бичдэг байлаа. Одоо бол хөгжлийн тухай хөгжлийн төлөвлөлтийн тухай хууль батгдсан доктортой хөгжлийнхэн үзэл баримтлал 2030 бүх намын оролцоод болсон нэг Монгол батлагдсан. Тэгэхээр нэг Монгол улс нэг урт хугацааны баримт бичигтэй болчихж байгаа. А гэтэл урт хугацаа бол сайхан. 2030 онд одоо юу гэдэг нь Монгол улсын нийт хүн амын 70% нь одоо дундж шинэлэг амьдралтай. Энэ үл сайхан. Энэ зорилт тавих хэрэгтэй. Гэтэл одоо яах вэ гэдэг асуудал гарч байна. Тийм учраас энэ талаас нь ярил л. Эдийн засаг гэдэг маань эцэст бол өрхөөс эхэлдэг. Өөрөлд нэг өөдлөх айл өрхөөс гэж нэг үг байдаг та тийм. Тэрнтэй адилхан өөдлөх ус бол өрхийн эдийн засгаас л эхэлдэг. Өрхийн эдийн засаг гэдэг хэн бэ дээ? Тэгэхээр нөгөө ажил олгогч байдаг ажил ажилтдаг, хуваарай бизнес эрхэлдэг, компани бизнес эрхэлдэг, аалан бүх төрлийн. Тэр өрхийн эдийн засгийг сайжруулахын бодлого үү? Ямар ч ихсэн энэ асуудлууд хэрэгжиж эхэлж байна. Энэ дагуу нэлээд хэмжээний одоо арга хэмжээ. Тий, одоо жишээлбэл одоо энэ за малчит гэл анх малчтын талаар ер нь бол одоо орчин үед дэлхийн даяар нэг юм л юм яриад байгаа байхгүй юу? Хүртээмжтэй санхүүжилт гэж. Хүртээмжтэй санхүүжилт гэдэг нь зээл авж байгаа хүнд нохиролттой биш. Зээл авч байгаа хүнд дарамттай биш. Зээл авч байгаа хүн тэрнийг авсны үр дүнд хожоотой байдаг. Тэгээд
зээлийн өрийн хавханд орчдгүй тийм зээлийн орчин. Нөгөө талаас зээл өгч байгаа хүний сонгонд учир зүггүй бас охироочдгүй. А хэвийн ашигтай гараа жилдэг энэ орчныг л хэлдэг. Энийг дэлхийн даяараа хүртээмжтэй санхүүж. Та бидний буюу өрхийн хэрэглээ, компаниудын хөрөнгө оруулалт, өрхийн хөрөнгө оруулалт буюу энэ бүхэн маань юугаар бүтдэг гэхээр зээлээр бүтдэг. Өнөөдөр Монгол улсын өрхийн нийт дундаж орлого өрхийн зээл хоёрыг харьцуулахаар 40% таа. Өөрөлд өрх зээлийн нэлийн дарамт нь биднес өнөөдөр улсын өрийг яриад байгаа шүү дээ. За одоо ингээл одоо хар марсан Монгол урна аврын одоо инглээ теглээ энэ ярьж шүү дээ. Одоо ингээл сонгуулиор гоё ярьэн шүү дээ. Систэл яг мэрэгжлийн нэг л тайлбар өгч. Өрийн удирдлага гэж байна. Энийг Монгол улсын хурал батлсан. Тэгэ тэрэн дээр одоо шинэ хин ч гэсэн юу ярих хэвээр ингээд за өр ба дотоодын нэвтрэхтэй нү гэж яриад байгаа тийм. Энэ яаж гаргав? Хоёлаа чинь 10 жилийн л мэдэн шүү дээ хөртгөр хуваар байгаа зүт. Тийм ээ хөртгөр хуваарыг яавал энэ багсах уу? Нэг тодорхой нэг хэмжээ тавьсан байна дэх хурал тийм ээ 55% гэдэг. За тэгвэл хуваараа нэмэгдүүлээч гэдэг. GDP дотоодын нийт. Энэ агтал ингээд процессын явц дээр энийгээр марах. Экспорт маань яаж вэ? Экспортыг бид яаж дэвшүүлж чадчих вэ? Татврын орлого маань яаж вэ? Өрийн үйлчлэгээ буюу энэ урсгал орлогоор биддээс өрийнхөө урсгал тийм ээ төлбөрийг төлж чадчихна үг. Энэ нэг 8 үзүүлэлт. Энийгээр л ярих хэрэгтэй гэж аврыг гэж ярьж болохгүй. Юу аврах гэдэг? Хэнийг юунаас авах? Түл үнэхээр аврах гэдэг юм бол өрхийнхөө орлогыг л авралт. Өрхийнхөө орлогыг л дэвшүүлэлт. Тэгэхээр нэр ашигтай вэ гэдэг нь хамгийн анхааралтай. Тэгээд дэлхийн даяар ингээд нэг юм сургамж өгсөн нүүр гэдэг юм чинь өрийн проблем анх 1981 онд Аргентин, Мексик улс учраас өр төлбөрийн хямралаас нэг дефолт зарлаа дэлхийд эрт өрийн хямрал гэж ингээд ер нь одоо ч яригдчихэж штт. Тэгээд энэ дэлхийн банкнд одоо хит их өртөө ядуу орнууд гэсэн юм тусгай 30 хэд орн байна. Тэднээс ингээд зөөлхөн зээл авч ийд. Тэнгүү тиймэрхүү юм яриад байдаг байхгүй. Гэвч чи манайх чинь Дэлхийн банкны дундаас дор одоо дундаж ангид нөрч байгаа. Нэг ягаад гэвэл хүн төрлөختд нэг хүн доногдох тогтоодын нэр төгт хүнэрэн л анги атласыг гарав. За ингээд одоо бол тэгэхээр энийг нэг устрын юм гэж үзэж болох. Үнэхээр артөмгийн төр гэж ярьж байгаа өрхийнхөө эдийн засгийг л ангаар. Тэгээ өрхийнх нь би тоог нь хэллээ шүү дээ. Ачааллыг. Өрхийн өр өрхийн орлого харьцуулах дунджаар 40-45. Энийг яаж багсахгүй гэдгийг, моргжиг яаж уян хатан болохгүй гэдгийг, өрхийн орлогыг яаж нэмэгдүүлэхийг гэдгийг, энэ зээлийн хүртээмжийг яаж дэвшүүлэх нам уу тэрнийг л яар. Тэрнээс ш гоё юмэр улс орны аврын маврын нэт. За ямар ч гэсэн малчтын зээл багассан уу багассан. Тэтгэврийн зээл 18 байгаа одоо ингээд ерөнхийдөө багассан. Төр хэрэг өөрийн банктай байгаа юм бол тэр банка арилжааны банкуудтай хадгаламжийн төлөө өрсөлдүүлэхгүйгээр тэр өөрийнхөө хүсэж байгаа бодлогыг тэрүүгээр дамжуулж хэрэгжүүлдэг болъё л гэсэн. За яг энэ маань ингээ явагдчихээн. Гэхдээ өнөөдөр би хэллээ шүү дээ. Өрхийн эдийн засаг руу хандсан бодлого бол ямар ч төр энд л анхаарал эхлүүл Монголын улсын эдийн засаг бол өндөр биш гэхэд одоо тийм ээ 10 хэдэн хувь өндөр биш гэхэд ямар ч гэсэн утга агуулгатай өөрөлдөл эдийн засгийн өсөлтийн үр шим нь бизнес төрдөг, өрхөд төрдөг, хувийн төрдөг ийм л эдийн засгийн өсөлтийг хүртээмжтэй эдийн засгийн өсөлтгээд төрөүний 2030 оны чинь баримтчид энэ зорилтод төгөрөхийн тулд Монгол улс тогтвортой бөгөөд хүртээмжтэй эдийн засгийн өсөлтөөр дамжуулж Монгол улсын 2030 оны тогтвортой хөгжлийн зорилтод тавигдсан зорилтуудыг бодлого тавигдсан зорилтуудыг хангана гэдэг хэлсэн. Энийний дагуу энэ бодлогууд бол ингээд явж байна. Энийг дараагийн засгийн газар ингээд өргөжлүүлээд явуулсан. Джон Хопкинсийн их сургуулийн профессор Стив Ханке гэдэг хүн 2013 онд улс орнууд ер нь юунаас болж дарамттай байдгийг гэдгийг үзсэн чинь 3-4 хүн зүйл юм байна л. Нэгдүгээрт нь өндөр инфляцтай байвал хүмүүс дарамттай байдаг зөв. Хоёрдугаар зээлийн хувь өндөр байвал дарамттай байдаг те. Зөв. Бизнес эрхлэгчийн 3-дугаар хүүхээр ажил хөдөл. Тэгээ энэ гурвын жилийн өөрчлөлтийнх нь хувьудын нэмээд дотоодын нэгдүгээр хүнд нэг хүн доногдох юуг нь хасаа. Асчаар нэг юм дарамт гараад ирчихв. Тэгээд 108 орныг очруулаад эренблээд муугаас нь сайн л үнэндээ эренблээд үтсэн чинь 33-т явж байна. 2013 14 он. Тэгэд тэр профессор
энэ хэчин зүйлээд хамгийн их нөлөөлж байгаа нь юу вэ гэсэн чинь улс орнууд сарим улс орнууд ажиллахгүй идэл ч гэдэг юм. А Монгол мэтийн энэ хөгжиж байгаа орнууд зээлийн хөв байгаа. Тэгэхээр зээлийн хөв зах зээлийн жамаар нь дагаад төл биднес 25 жил хүлээлээ. Арилжааны банкуд бол муулж босохгүй. Энэ Монголын 94% ингээ үйлчлэг явж. Гэхдээ эднүүсийн дунд өрсөлдөв. А бас эднүүсийн чинь бас өөрсдийн санхүүгийн хувь доктортой байх энэ бодлогыг хослуулсан тийм юм хэрэгтэй л байна. А тэгэхээр энийг зөвхөн нэг зээлийн хөв бууруулах нэг захиргааны журмаар шийдэж энийг эдийн засгийн арга. Э миний саяны ярьдгууд эдийн засгийн арга. Би нөгөө талаас нь шилэл арилжааны банкуудад хязгаарлалт одоо тэдэнд дарамтуулж байгаа бас юмнуудыг мэд татвар байж болсон. Энэ одоо төрөөс одоо энэ жишээлбэл одоо үл хөдлөх хөрөнгөний ч гэдэг юм уу энэ талыг энэ бүхнийг харж байгаа арилжааны банкуд руу хандсан юм их. Тэр нь бизнес руугаа хандсан, иргэд руугаа хандсан. Тэгээд тэтгэврийн зээл, цалингийн зээл, бизнесийн зээл, хэрэглээний зээл гэдэг. Ингээ яахад бол сүүлийн 15 жилээр доод хэмжээ, дээд хэмжээний хооронд асар том зэрэг өөрөө л өндөр байсан. Одоо нэг 19, 18, 22, 23 гэл ингээл доошлсон. Гэхдээ өнөөдрийн байгаа 18, өнөөдрийн байгаа 19, өнөөдрийн байгаа 23 бол өнөөдрийн Монголын бизнес, өнөөдрийн Монголын иргэдийн амьдрал хүнд байна. Тэр энийг л харсан бодлогыг хүртээмжтэй сан хөжилтгэж энийг л их хурлаас хийгээд нь шүү дээ яг үндэ л гэдэг энэ сайн зэ сайн мал чи энэ бүх юм чинь их хурлаас энэ санаачлан гарч бүр одоо ингээ өнгөрөөд хэлвэл бие болон эсэг нөхдүүд ингээл явуулаад тэгэл ямар ч ихсэн энэ бодиттой амьдралд хэрэгжээд ир. Наймын зууны тэртээгээс нүүдлэж Нарт Тэнгэрийн дор түүхээрэн гайхуулж наран зүг тэмүүлсэн хөсөгтөн монголчууд бүгдээрээ хуулаа дээдлэцгээ. Ер нь бол их хурлын энэ институц гэдэг эн чинь артам муу сайн ч гэсэн өөрөө сонгож авчирсан 76 хүн байдаг байхгүй юу. Тэр хүмүүс нь нэгдүгээрт бол энэ хуулиудаа л хийх гэсэн. Тэсэс энэ тэнд явж юм түүд хүмүүс биш. Хойлоодаа хий, тухайн тухайн мэдээж тойрогтоо, одоо бүтээн байгуулалт энэ төр гэдэгт мэдээж хэрэг тэндээ сонгоцож ажиллахлаа. Гэхдээ хамгийн гол зүйл бол төсвөө алдагдлгүй батал. Энэ эдийн засгийн бизнес нийгмийн холбогдлоо хойлоодаа хүнд очихоор айлын гэрд орохоор батал. Тэгээ ингэсний үрдүнд нөгөө иргэд маань, бизнес эрхлэгчт маань аа за ашгүй. Зээлийн хөв буурсан байна. Одоо ингээд малчтуул жишээлбэл одоо юу гэж нэг эхлээд төрийн банкар дамжуулсан мэт. Цөөхөн малчд байсан. Одоо хаан банк нь ингээд банк компани нийгмийн харилцаач бодсон. Ингээд орж ирээд одоо малчд хаппи болж байгаа. За саа оюутан гэдэг. Сайн. Энэ онц суруулах зорилготой зээл биш шүү. Эцэгхийн 18% тийм ээ 19% банкны зээл аваад малчин чалгаагүй одоо төрийн албан хаагч ямар хин ч ялгаагүй ингээд хүүхдийнхээ сургалтын төлбөрийг дүүл одоо тэр нь багас. Энэ нэг ихэр хүмүүс бас шүүмжилдэг. Их үсэр нь хаанаас гарна? Их үсэр нь үл шүү дээ. Бид тэр их үсрийг тэр санаа зовхосоо илүү энэ санхүүжилтийн хэлбэр маань өөрөө хүмүүст хэрэгтэй болж чадж гинүү гэдэг талаас нь л сайн барах хэрэгтэй. Гэтэл энэ Улаанбаатар хотын иргэд эсвэл одоо ингээд хаа нэгэн газраас нэг энэ жил нэг арайгаа яг болох үү энэ төргээд нэг зээл авчт юм уу гэсэн зээлийг түүх байхгүй банк интерт очихоор ингээд тэгээ энэ хүмүүс зориулсан янз янзын бүтээгдэхүүн тэр бүтээгдэхүүнээс эхнээсээ гарч эхэлж шít бидгээд тэгээд яг засвал юу гэж нэрлэж ирэх сайн оюутан сайн малч ингээд нэг сайн ингээд яваад байгаа энэ сайн гэхтээ энэ яагаад ч вэ хэвэл том юм эсгэлж Монголын нийгмийг өнөөдөр харахаар бит нөгөө 30 онд би дахиад чиний нөгөө 30 он л яар. Тэн дээр чин дундаж чинэлэг дундаж анги 80% болно гэсэн. Хэлсэн тоо тийм ээ. 80% болгосон. А гэтэл өнөөдөр яг өнөөдрийн бүтцийг харъя л. Өнөөдрийн бүтц 30% нь ядуу болон эмзэг хэсэг байна. 40-с 45% нь дундаж биш. Дундстааш доош. Өөрөлд би нэг юу гэж цалингаас цал, зээлээс зээл, моргажс морг. Гэт ийм хэсэг тэн дотор чинь нөгөө өрхийн бизнес ийдэгтгээд ингээд хуваарай хөдөлмөр эрхэлдэг ингээд албан бус айлал нь орцсон. Тэгээд маш олон төрийн албан хаагчд энэ төргээд ингээд орцсон байна. За тэгээд тэрний дээр нэг 15-аас хойд турхгаа байгааз
Энэ бол нөгөө дундаж анги босохгүй. Тэрний доод хэсэгт нь одоо юу гэдэг дундаж ангийн нэг ийм нэг хэсэг байна шүү дээ. Тэгээ нэг компаниуд дундаж одоо 50 хүн ажиллаулдаг ч гэдэг юм уу. Ингээд нэг юм компаниуд ийм дундаж орлоготой анги байж. Тэрний дээр нэг 5-7 хувийн чилээд шинэлэг болсон. Тэр өнөөдрийг энэ бүтцэн нэг юм сонин бүтц байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эндээс аюу энгийн логик төрөлд гарч байгаа байхгүй юу? Юу юм гэхээр аюу бодлогын стратеги гарч байгаа. Юу юм гэхээр за 30% ядуурлыг бууруулах яадгүй ядуурл 0 болгоно гэсэн байгаа ш. Тэг болгоно 30%. Дөрвөн сонгуул явах цаанд, тийм ээ, 16 жилийн дотор тэг болгоно гэсэн байна. Тэр тэг болгох юм аа дүү бодлого. А тэгэхээр ганцхан ажилгүй үед ганцхан ажил эсвэл нэг халамж тараагаад хүнс хүмүүс тараагаад энэ хотлаа. Тэгэхээр ажилгүй энэ ядуурл яагаад хүн ядуу байдг гэсэн судалгааг юм хичнээн удаа хийцэн. Дэлхийн банк хийцэн, статистик хийцэн. Тэрнийг уншихад л олон хүчин зүйлүүд хамар. Тэр хүчин зүйл болгонд нь яасан бодлого хийж. За ингээд энэ шийдэгдлээ. Тийм. За 40-45% тэр юу? Дундаас доош одоо хэсэг байж хүн амын өрхийн. Тэрэн зөрөлсөн бодлого за чи надад нэг их хэлээд. Дөнгөж одоо яригдчихин те. Өөрөөр хэлбэл нөгөө нэг жижиг дунд бизнесийг за тэр бол бүх хүнд хүртээмж тавиад чадаагүй. Одоо ч чадахгүй. Тэрүүгээр орох гэж их хэцүү. Гомо олон банкуудын шалгуур давна. Тэгээд яамыг даваад гараад ирлээ. Банкн дээр очиод ундаг олонх нь 1000 хүн зээл авахд нэг 200 л тэрэн одоо 1000 хүн зээлийн хүсэлт өглөхэд 200 л тэнцдэг. 200-аас ч бага нь тэнцдэг. Бодит байдал нь бол энэ. Тэгээд энэ лүгэ харагдсан бодлого маш эрчимтэй гэсэн. Яагаад гэхээр энэ лүү хандсан бодлогыг маш эрчимтэй гэдэг нь нөгөө туранхай 15 хөрчин сэлбэгдээд ирэн доороос. Тэнгүү тэднээс мань өөрөө ингэж том болоод энэний үр дүнд 2030 онд одоо мань тухай бит хоёр дахиад нэг ирлээ гэхэд хэрв Монголын хүн амын 60-70% нь дундаж амьдралтай болсон бол энэ зөв бодлого явсан байх гэж шийдэж байна. Одоо ингээл 15 жилийн өмнө шигшэл ингээл нөгөө жижиг бичил бизнесүүд нь мөнгө хайж үгүй л тэгээл нэг ингээд нэг юм хийгээл тэгээл бас нэг одоо шил хөрөнгө оруулалт гэж ярьлаа шүү дээ. Би зөвхөн оюу толгой 5 толгой эсвэл АБ гэсэн том проект яриаг байл хүн үйл хөдлөх хүн гэртээ хөдөл. Эсвэл нэг түүз тийм ээ хөдөлж явах энэ хөрөнгө оруулалт баг. Тэгээд чи асуусан ш дохтортой гэж тийм цагдаа төгөгддөг байж болохгүй. Жижиг юм ч гэсэн 5 сая, 1 сая, 2 сая ингээд хөрөнгө оруулалт хийхийн тулд зээл авахд тул тэ дараа нь төлөх гэж зовдөг байж болохгүй. Энийг л хүртээмжтэй санагч. Энэ талын юмнуудын бодлогыг бол багцаар нь ингээд явуулж эхлэх хэрэгтэй. 15-аас 20 дотор ч тэрний ялангуяа 20-ын дээд хэсэгт ч нөгөө нэг тэр бас дээр хэсэг дээр ч чинэлэг хэсэг дээр одоо нөгөө нийт татварт орлогын албан татвар төлөгчдийн 0.5 0.6 1% мөртлөө нийт татврын 80% төлдөг тэр хэсэг байна. Дээр нь дунд аж ахуй нэгж байгаа энэ доор. Аж ахуй нэгж утлаас ярьсан. Тэр нэг 50 хүн ажиллаулдаг 50-аас дээш ингээд. Тэгээ энэ хүмүүс чинь өнөөдөр бас л хэцүү явж байгаа. Тэгэхээр тийм учраас нөгөө би хэллээ шүү дээ. X тайлан гаргадаг эсвэл төр зогсоод ингээд. Тэгэхээр нөгөө хүртээмжтэй санхүүжилт дахиад хэрэгтэй байна. Банкн дээр ч хэрэгтэй. Банкнд өрсөлттэй би бол тэг арга ядаад Bank of China-г оруулж ир гэдэг үз. Хэрэггүй. Энд чи сайн бодвол банк ус санхүүгийн байгууллага тэг арижэний банк аа нөгөө талаас нь чи банк ус санхүүгийн байгууллага дэмжиж усан санхүүгийн үйлчлэг үзүүлдэг бусад банкуудын бусад байгууллагуудыг дэмжихэд Монголд хүртээмжтэй санхүүжилт амгаалаа дэрхэд хүн амын амжиргаа өрхийдийн эдийн засаг сайжраад энэний үр дүнд жилийн дараа бид дотоод ийм нэвтрүүлгийн тооцох 5% гарлаа гэхэд 5% нь бол маш өөрөө хүртээмжтэй өөрөө л хүмүүсийн чиний хэлээд оролцоотой тийм эдийн засаг болж байгаа. Inclusive economic growth гэдэг нь ер нь бол махчилж орчуулах оролцоотой эдийн засаг гэсэн үг шүү дээ. Яг би нөгөө Монгол үгээр илүү хөрөх байх гэж хүртээмжтэй гэж. Гэтэл энэ бол хүртээнэ гэсэн үг шүү дээ. Хараа түгэн. Тэг түгэн гэсэн үг шүү дээ. Хүн оролцож чиж тийм ээ үр шимийн хүртдэг тэр эдийн засгийн өсөлтийг хүртээмжтэй эдийн засгийн өсөлт л гэж. Яг өнөөдрийн байдлаар тэгвэл эдийн засгт одоо тэр оролцоог хэр хангаж чадчих вэ? Би болгоод эхэлж байна. Одоо энийг жишээлбэл дараагийн засгийн газар үргэлжлүүлээд дараагийн их хурл үргэлжлүүлээд явах. Би
дараагийн их хурлын 15 жилийн стратегийг хэлж чад. Засгийн газар 15 нэг л үйлбэрээр хэлж чад. Саяны тэр дундаас доош орлоготой 40-45 хүн амын 40-45% эзэлж байгаа. Тэр нэг завсрын хэсгийг дунд анги руу оруулах бодлого явуулсан. Тэр ядуу эмзэг хэсгийн 30% нь цааруулсан олон талаас нь цайзыг эзэлдэгч тийм бодлого явуул. Тэр нөгөө нэг дээр байгаа нэлийн гайгүй яваад байгаа хүмүүсийн бити ад үз. Энэ төрлийн бодлого. Ингээл болоо. Би их хурл дээр 4 жил суулаа, анхудаа орж ирсэн, би хэм сурсан хүмүүсээс. Ахта бас их хэм сургасан. Өөрөөр би шэр хийсэн гэсэн. Би шэр хийсэн. Тэгээд энэ институцийн хүмүүс засгийн газраас ялгаатай хүмүүс энэ хүмүүсийг сонгож ирвэл. Тэгээ сонгоод ирүүлсэн энэ хүмүүс те 76 институц нь одоо жишээлбэл ямар нэгэн байдлаар ингээд ард түмний л одоо тэр сонгогдсон хүмүүсийнхээ ажендралд нь эдийн засгт нь хэрэгтэй юм ийггүй хүмүүс ингээд яд юм байл. Энэ институцийг ингээд муулаад эхэлтийн. Энэ мангарууд энэ хэд ингээд өөрснөр шааж байгаа гэл нэг иймэрхүү юм ярьд юм байл. Тэгэхээр их хурл бол тийм институц биш гэдгийг би бас хэлмээр. Өөрөлд энэ дээр ямар ч хүн байж болно. Гэхдээ л та бүхний сонгосон хүмүүс. Энэ хүмүүс чинь миний энэ 4 жил ажилласнаар хууль тогтоох үйл ажиллагаанд ингээд ажлын хийс ингээд ухамтцаагаад явчихна. Одоо ингээд бас дахиад сонгогдохгүй л явах юм шиг байна. Өөр дээр ярихд би шийдвэл тэр ийм орлоготойсэн ингээд борчвол энэ ягаад ингэж та орлогын бодлого буруу явуулсан. Та төсвийн бодлого буруу явуулсан. Та энэ зээлийг хүртээмжтэй болгоогүй. Та яг юу хийсэн? Энэ талаар юу их үг гэж асууж явах хэв. Тэгжээч өрхийн эдийн засаг нь хүчтэй байж, Монголын эдийн засаг хүчтэй гэсэн тийм л юм гарна. Энэ талаас нь өөрөө л одоо нэг зохиосон үгэл дахиад хэлчих. Өөдлөх улс үүднээсээ гэдэг шиг өөдлөх улс өрхийн өсөл хамаарна. Тийм учраас өрхийн эдийн засаг руу хамаар. Ийм юмыг энэ их хурлын гишүүдтэй сайн шахаж, шаардаж, асууж, лавлаж, зөвлөж байх хэв. За баярлалаа. Үзэгчдээ Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэ өргөдөг Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн ээлж дугаарыг төрөөд өндөрлөж байна. Танд баярлалаа.